Улсын хурлын дарга эрх эмшүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн патентын тухай хуулийн шинжилсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлд 2021 оны 4-р сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын оронд Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан 2021 оны 4-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа патентын тухай хуулийн шинжилсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулгыг таа бүхэн тараасаа. Улсын их хурлын эрх эмшүүдээ патентын тухай хуулийн шинжилсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн патентын тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай, улсын тэмдэгтийн хороомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гайлын хуульд гайлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аж ахуй нэгжийн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай, оюуны өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн төсөл болон хууль зүйн байнгын оронд танилцуулгыг хэлэлцсэн шийдвэржихийг таа бүхэн сүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.